Амжилтын зам нэвтрүүлэг үзэгч та бүхэнд хэдийн 8 дахь дугаараа өргөн барихад бэлэн болжээ. Бид өмнөх дугаарууддаа үнэхээр хийж бүтээсэн үйл хэрэгээрээ амжилтын өргөлд хүрч гисэн хүмүүсийг оруулж байсан. Асар их хөдөлмөр, зориг тэвчээр, тууштай зан чанараараа зорилгодоо хүрсэн нэгэн байхад өөр хэнд ч биш, зөвхөн өөртөө итгэж, аливаад ялж ялагдан байж амжилтын өргөлд хүрсэн ч бас байсан юм. Оролцогч болгон өөр өөрийн онцлогтой байлаа. Тэгвэл энэ удаагийн дугаарт ялагдал бүрт улам хүчтэй босч ирэн өмнөхөөсөө илүү амжилтыг үзүүлдэг нэгэн залуу оролцсон юм. Ард нийтээр аз жаргалтай байх тийм сайхан нөхцөл бүрэлдэх юм. Өдөр болгоноо хүмүүс хайрлаж явах ёстой гэд. Мэдэхгүй одоо хор шарл их байх та. Тэгээ өндөр эрсдэл хүлээснээр бол өндөр үр өгөөжийг бол бас авах боломжтой. Үнэхээр хүсэж байвал хүрнэ. Яаж гэдгийг мэддэг хүн ямагт ажилтай байна. Дээр нь яагаад гэдгийг мэддэг хүн ямагт тэрний босс байна гэдэг үгийг баталж чадсан энэ залууг Чулууны Ганхуяг гэдэг. Тэрээр хөгжлийн алтан сан буюу Хас банкыг байгуулсан юм. Би одоо энэ хоёр давхарт харагдаж байгаа энэ хоёр цонхны цаана нэг тасалгаанд анх хөгжлийн алтан сан гэдэг банк бус санхүүгийн компанийг үүсгэн байгуулах одоо шийдвэрийг хамт олноороо гаргаад хамт олон маань бол бид нар 5 6 байсан. Энэ зааланд бид нар арга хэмжээнүүдээ зохион байгуулж анхны харилцагчдын үзэсгэлэнгээ зохион байгуулаад энэ тасалгааны цаадах жижигхэн одоо нэг нийтдээ нэг 40 квадрат өрөөнд бид нар сууж тохинож анхны ажилчдын зараа явуулж хүмүүстэйгээ уулзалт хийж хамаг дүрэм журам боловсорч энэ өнөөдрийн одоо Хас банк гэдэг байгаа байгууллагын эх суурь нь бол энд тавигдсан байдаг. Байгуулагдаад 10 жил болж байгаа Хас банкыг өнөөдөр мэдэхгүй хүн үгүй юм. Мэдэхгүй хүн байхгүй учир нь Ганхуяг анхнаасаа л өөрийгөө бус өрөөлийг бодсон зөв бодлого хэрэгжүүлж тэр нь харилцагч нарт амжилттай хүрч чадсаны илрэл байсан юм. Тэр банкны захирал болох гэж банк байгуулаагүй. Харин Хас банкнаас нэг ч болов хүн зээл авч амьдрал ахуйгаа дээшлүүлээсэй гэж зорьсон иргэн. Хөрөнгө санхүүгийн хувьд нэгэнт одоо өөрөө зүрх сэтгэлээ түүндээ зориулаад баг хамт олноо бүрдүүлсэн байхад бол хөрөнгө мөнгийг бол тодорхой хугацааны дараа хөрөнгө оруулагчдын итгэлийг олж аваад татаж болдгийг бол яг одоо яруу тодоор харуулсан жишээ бол манай энэ хөгжлийн алтан сангийн түүх бэлхнээ илтгэнэ гэж бодож байна. Ер нь байгууллага үүсгэн байгуулна гэдэг нь аягүй том эрсдэлтэй шийдвэр байдаг л даа. Яагаад эрсдэлтэй байдаг вэ гэхээр амжилтгүй байх тохиолдол бол маш их байдаг. Шинэ байгууллага байгуулахад амжилтгүй байлгахгүйн тулд бол хүн өөртөө байгаа бүхий л зүйлээ амжилтанд хүрэхийн төлөө бол зориулахад бэлэн байх ёстой. Тэгээ өндөр эрсдэл хүлээснээр бол өндөр үр өгөөжийг бол бас авах боломжтой байна. Банк гэдэг бол нэг талдаа хадгаламж аваад нөгөө талдаа зээлдүүлдэг санхүүгийн зуучлал байгууллага. Харилцагчдын итгэл дээр банкны гол үйл ажиллагаа явагддаг. Банкны амин сүнс болсон харилцагчдын итгэлийг тэр олж авах гэж ихээхэн хүндрэлтэй учирсан. Гэхдээ саад бэрхшээлийн цаана хамт олныхоо тус дэмээр гарч байсан. Тухайн үед ажлаасаа би хамгийн их одоо таашаалыг авч ирсэн учраас бол тэгж их айхтар өөрийгөө одоо зүтрээгээд зутраагаад ажиллаад байсан гэж бодогдохгүй. Ажилладаг байсан. Урт удаан хугацаагаар томилолтоор явдаг байсан. Ихэнх цагаа хамт олонтойгоо өнгөрүүлдэг байсан. Их уншдаг байсан, их бичдэг байсан, их харьцдаг байсан хүмүүстэй. Тэр нь өөрөө гэхдээ хамгийн хүнд хэцүү үед ч гэсэн бид нар хамтаараа толгоогоо нийлүүлээд ингээд суугаа шийдэл олоод тэр шийдлийнхээ дагуу төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхэд төлөвлөгөө нь амжилттай болоход бол хамгийн их одоо мэргэжлийн таашаал авах тийм боломжтой. Хэрвээ та Бусад хүмүүсийн боловсрол, чадвар, туршлага, нөлөөг ашиглаж сурвал танд амжилт аз илүү хурдан найдвартай ирнэ. Тэрээр бага байхаасаа л сэргэлэн цовоо гүйлгээ ухаантай байсан гэдэг. Гэхдээ түүнд эцэг эх нь мөнгөнд бүү шун гэж захидаг байсан болоо ч тэр үү дандаа л бартераар 8 хийн. Ундааны бөглөө чихрийн цаас гээд тухайн үедээ л моодонд орж байсан болгон түүнд байдаг байлаа. Энэ урд талд энэ зам чинь айгүй гоё чөлөөтэй, тэгээд автобусны буудлын энд чи Чингисийн зочдууд байгаагүй те. Тийм байх үед энд чинь бид нар энэ байрныхантайгаа тэр байрныхантаа чулуугаар байлдана. Хойшоо германууд мэргэжилтнүүд амьдардаг. Тэдний хүүхдүүд дээр очиж жоохон айлгаж тэр тоглоом моглоом маань булаах явдал зөндөө л болдог байсан. Манай цонх нэг давхар дандаа түлхүүрээ мартан дандаа цонхоор орно. Хулгайч их ордог байсан. Тэгээд энд чи бол одоо урд талдаа гараад тэр чинь нэг хүүхэд нэг дугуйтай тий. Тэгээд тэр дугуйг нь нээлжилж унах, самокатаар энэ туннел дээрээс гулгах, энэ орцон дотроо нүдээ боож тоглох, одоо гитар дарах, мөнгө тоглох гэдэг ингээд бүх юм бол энэ чинь ингээд амьдралын одоо хамгийн дурсамжтай, хамгийн аз жаргалтай үе болдог тэр хүүхэд нас маань бол яг энэ эмнэлгийн 48 гэдэг. Энэ эмнэлгийн ажилчид анхын байшин гэж ойрлж гэхэд манай эмээ өвөг их энэ чинь ороод ингээд ажиллаж исэн, амьдарч исэн. Амьдралыг бас нэг талаас нь таньж мэдэх тийм боломжийг бол яг социализмын үед тэр аюулгүй нарлаг, налаасан сайхан үе бол үнэхээр өгч исэн. Хүн өөрөө шийдвэр гаргах, хүнтэй нөхөрлөх, хүнтэй бүр тэрсэлдэх, өрсөлдөх бүх л юм энэ гудамжинд, энэ байрны хашаан дотор болж исэн. Хашаан зүгээр ингээд гүйнэ гэдэг бол бас л нэлээд хүнд ажил шүү дээ. Тэгэл найз нарынхаа дунд одоо шараа болохгүй тул тэгэл адилхан хөөцөлдөөд л гүйнэ шүү дээ. Би бол дээш онгоц харж байгаагүй юм чинь онгоц байна гэж дээш харж гүйж байгаа л тэр чинь худаг руу ороод хамаг тархи толгойгоо ингээ хагалаад нүүр амаа сорвитой болоход ингээл гарч ирж лээ. Тэгэхэд бас лазтай л байна. Гэхдээ тийм юм даваа туулаад ирсэн хүн чинь бол нөө амьдрах чадвар, өрсөлдөх чадвар, амьд гарах чадвар илүү өндөр байдаг юм болов уу. Түүний аав Чулуун гадаад харилцааны яамнд жолооч хийж байгаад 1983 онд Унгар улсын элчин сайдын яамнд ажиллахаар болоход Ганхуяг тэндхийн орос сургуульд шилжин суралцжээ. Ингэж л түүнд шинэ ертөнц, шинэ хүмүүстэй танилцсан, бие дааж сурах үе таалга нээгдсэн гэдэг. Бид дөнгөж саяхан 10 жил төгссөнийхөө 20 жилийн ойг сургууль дээрээ багш нартайгаа нийлж байгаад хийсэн. Тэгээд тэрхүү арга хэмжээний хувиар ийм сайхан банданг сургуульдаа дөрвөн ширхгийг манай төгсөлтийн нөхдүүд нийлээд мөнгөө нийлүүлээд ингээд бэлэглэхээр шийдсэн. Тэгээ энэ маань ингээд өөрөө бас нөх хүнд бэлэг өгөж юм хуваалцахад бол нөгөө авснаас илүү их таашаал авдаг гэдэгтэй адилхан тэрнийг баталж байгаа юм шиг ингээд өөрийнхөө сургуульд 20 жилийн дараа хүрч нэг жижигхэн ч гэсэн ажил ингээд хийсэн их талархаж байна. Тэгээ энэ бол манай хуучнаар бол одоо тусгай дунд сургууль гэдэг байсан. 23 дугаар гүнзгийрүүлсэн гадаад хэлний сургалттай ийм сургууль байж байна. Одоо Уянгаа гээд бүсгүй, залуухан бүсгүй энэ сургуулийн захирлаар ажиллаж байгаа. За миний үед бол одоо хамгийн сүүлд бол Байгаль гэж захирал байдаг байсан. За манай сургууль руу цөмөөрөө хамтдаа ороод байдал ер нь ямархуу байгаа нэг сонирхъя. Тэр бүр 3 дугаар ангийн сурагч байхдаа л орос хэл дээр хэд хэдэн ном уншчихсан шаггүй боловсролтой хүү байжээ. Тиймээс ном бол хүнд мэдлэг боловсрол өгөхөд хамгийн том хувь нэмрээ оруулагч гэж үздэг юм. Орох уу? Өө за. За сайхан зусч гэнэ үү? Здравствуйте, кого я вижу? Здравствуйте. Здравствуйте. Дорогая директорша. За. Хүүхдүүд сургууль амарцсан. Ажил төрөл жоохон одоо аядуу болж эхэлж байна үгүй юу? 81 онд би 23 дугаар дунд сургуульд орос хэлний шалгалтаа өгөөд орж исэн. Тухайн үед яг 8 хүрэх гэж байсан. Тийм жоохон жижиг биетэй хүүхэд байсан. Тэгээд жижиг биетэй ч гэсэн нэлээд хөдөлгөөн ихтэй, сахилгагүй, багш нартаа бас тодорхой хэмжээнд төвөг болдог тийм л хүүхэд байсан. Мөрөөдөхдөө бол тэгээд жижиг шажиг л нэг айхтар том мөрөөдөж байгаа. Сансрын нисэгч болчих юмсан, цэрэг болчих юмсан, жолооч болчих юмсан, машинтай болчих юмсан, хөөрхөн гүнжтэй суугаад одоо цагаан морин дээр ингээд сундалж аваад ингээд давхих юмсан гэл ингээд нэг хүүхэд байхад юу мөрөөддөг. Бүгд л тэр хүн болгонд л толгойд нь ордог байсан мөрөөдлүүдийг одоо үзсэн, харсан, уншсан юмнасаа төсөөлөл мөрөөдөл. Яг фантаз илүү сайн байсан ч байж магадгүй зарим нэгэн нөхдүүдээс. Би ерөнхийдөө ихэнх хичээлдээ сайн байсан. Сахилга бат муу байсан. Тэгээд Орос багш нар бол сахилга бат дээр хамаагүй дүн тавьчихдаг байсан. Хичээлийн дундуур багш нартай чөлөөтэй ярьдаг байсан. Чөлөөтэй ярьдаг байсан учраас багш нар намайг яг энэ сунтал дээр суулгадаг байсан. Өөрсдийнхөө өөдөөс харуулад. Тэгэхээр бүр байдал долоонд орддог. Яагаад вэ гэхээр би багштай яриад бусад 40 хэдэн хүүхэд хичээл хийх боломжгүй болдог тийм нэг аюултай үзэгдэл болж байсан даа. Онигоо ярьдаг, чөлөөтэй одоо багш нартайгаа ингээд харьцаад байдаг л болцсон байсан. Уггүй юм. Байнгын хөдөлмөрлөж, байнгын өөрийгөө боловсруулж, уншиж, харж, хүмүүстэй харьцаж, үзэж байх ёстой зүйл болов уу гэж бодож байна. Амьдрал бол яг ингээд эцсийн мөч хүртлээ бол хүн сураад явах ёстой үйл явц. Энэ үйл явцыг бол хүн бүр өдөр тутамд нь мөч бүрт нь хайрлаж, хамгаалж бас ингээд яг бүрэн дүүрэн утгаар нь одоо цээд дүүрэн амьдрах ёстой л гэж бодож байна. Унгарт суралцсан нь түүний амьдралд маш том хөрөнгө оруулалт болсон. 3-аас 7 дугаар анги хүртлээ тэнд суралцаж байгаад төрлөх 23 дугаар сургуулаа 1991 онд төгссөн юм. Тэр үед 17 настай байсан Ганхуяг сурахгүй ажил хийнэ хэмээн зүтгэсээр байгаад хөрөнгийн биржийн хамт олонны дунд мөр зэрэгцэн алхах ажилтан болж чадсан юм. Гэхдээ та гайхаж байгаа биз? 10 жилээ төгссөн хүүхэд яаж энэ байгууллагын ажилтан болов оо гэж. Тэгвэл тэр брокерийн курст суусан, дээрээс нь тэр өөртөө дэндүү их итгэлтэй байсан. Тиймдээ ч удирдлагынхаа итгэлийг алдаагүй. Сургуулаа төгсөөд бол нэлээд саваагүй тийм дүрсгүй жаал байсан, дураараа байсан. Тухайн үед бол одоо энэ социализм нурж унаад яг энэ шинэчлэлтийн үе эхэлж исэн үе. Тэр давалгаанд автсан уу яасан би ангиасаа бараг ганцаараа дээд сургуульд конкурсонд орохгүй шууд ажлын одоо хангалттай сурлаа гэдээ их зан гаргаад ээжтэйгээ ярьж байгаад шууд ажил хий гэж шийдсэн. Тэгээ брокерийн курстэн санхүү эдийн засгийн дээд сургуульд одоо тухайн үеийн санхүү эдийн засгийн тэр коллежийн оюутнуудтай зуны брокерийн курс суугаад шалгалтын нөгөө энэ хөрөнгийн биржид анхны одоо 130-аад залуучуудтай хамт 17 насандаа ажилд орсон. Хөрөнгийн бирж маань тухайн үедээ бол анхлан байгуулагдаж байсан Золжаргал гэдэг хүн бол анхны үүсгэн байгуулагч захирлаар нь томилогдож байсан. Тэгээд энэ хөрөнгийн биржид одоо хуучнаар бол Элдэв Очир гэдэг энэ хүүхдийн кино театрт хөрөнгийн бирж ажлаа эхлүүлж байсан. Тухайн үед арилжаа эд явагдаж эхэлж байсан учраас бол мэдээч хэрэг одоо шинээр байгуулагдаж байгаа хөрөнгийн биржийн дотоод журмуудыг боловсруулахад маш их ажил орж исэн. Энэ дээр бол гадаад дотоодын зөвлөхүүд бол хүрч ирж ажиллаж тусалж байсан. Тэгэхээр би 11 сараас эхлээд энэ байшинд орсноос эхлээл ер нь гадаадын Канадын Джон Колоски гэдэг зөвлөхийн орчуулагчаар одоо англи хэлийг нэг тодорхой хэмжээнд эзэмшсэн гэж үнэлэгдээд ажилласан. Энийг харж байна уу те, энэ яг 20 жил болж байгаа хана, 20 жил болж байгаа хаалга. So how things? Doug, who's Doug, nice to meet you. Team. Yeah. How things going? Good. Good. We're making progress. Yeah. I started my career 20 years ago here, so Did these you? guys wanted to shoot Okay. some interview here, so going to go up, visit my old room and Oh. show these people Have a look round. how.